Өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөрт хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр ажилласаг Улаанбаатар болго та бүхэндээ үргэлжлэн хүрэхэд бэлэн мэсэн байна. Бид та бүхэндээ яг одоо вакцин жуултын 3 дугаар төнгийн талаар мэдээлэл өгөхөөр нийслэл эрүүл мэндийн газрын эрүүл мэндийг дэмжих төвийн нийтийн эрүүл мэндийг дэмжих хэлцээний дараах инсайт ярилцаж мэдээлэл хүргэхээр бэлэн болоод байна. Танд өглөөний мэнд сайхан амарсан уу? Өглөөний мэнд сайхан амарсан уу? Тэгэхээр вакцин жуултын 3 дугаар тун яг одоо Улаанбаатар хотод хэдэн хувьтай хэрэгжиж явж байгаа вэ? Нэмэлт төнгийн дархлааж жуултын үйл ажиллагаа 8 сараас эхэлсэн байгаа. За энэ 8 сард бол одоо нэмэлт төнгийн 3 дугаар тунд 20 арга хэмжээний багууд маань анх эхэлж вакцин жуултанд хамрагдсан. За энд нь эрүүл мэнд цагдаа онцгой гэх тийм ээ. За чухал объектуудын хүмүүс маань хамрагдсан. За тэгээ 9 сар 10 сараас ингээд нэмэлт төнгийн дархлааж жуултын үйл ажиллагаа үргэлжлээд явж байгаа. За одоогийн байдлаар нийслэлийн хэмжээнд 280,900 гаруй хүн хамрагдсан байна. За энэ нь 26.1% хамрагдалтай байна гэсэн үг. Тэгэхээр вакцины 3 дугаар тун бид бүхэн за коронавирус тоссон хүмүүс маань хэдэн сарын дараа вакцины 3 дугаар тунд хамрагдах боломжтой вэ? За эрүүл мэндийн сайдын тушаал 10 дугаар сарын дундуур гарсан. За энэ тушаалтай холбогдуулан за коронавирус ковид халдвар өвдсөн иргэд маань за нэмэлт тунд 21 хоног хос дээш хугацаа болсон байх юм бол та нэмэлт тунд хамрагдах боломжтой гэдэг тушаалын дагуу за бид нар нийслэлийн хүн амыгаа нэмэлт 3 дугаар тунгийн хамралтанд хамруулад явж байгаа. Тэгэхээр 3 дугаар тунг хийлгэх хэрэгтэй за эсвэл зарим бүлэг хүмүүс болохоор 3 дугаар тунг хийлгэх хэрэггүй гэсэн ийм дам яринууд яваад байгаа л да. Тэгэхээр ер нь бол бид бүхэн яагаад заавал 3 дугаар тунг хийлгэх шаардлагатай юм бэ? За ер нь бол коронавирус ковид халдвар өөрөө шинэ халдвар тийм ээ. Ганцхан Монгол улс биш дэлхийн даяараа цоо шинэ вирусын халдвар байгаа. За энтэй холбогдлон дэлхийн одоо том том хөгжилтэй орнууд маань байнгын одоо судалгаа шинжилгээнүүдийг хийж байгаа. За энтэй холбогдуулаад вакцин гэдэг юм гарч ирсэн тийм ээ. Коронавирус ковид халдвар гарсан тоолбол вакцин гэж гарч ирсэн. За вакцины үр нөлөөгөө бас дагаад байнгын судалгаа шинжилгээ явж байгаа. За нэгдүгээр тун хийхэд яах нь вэ тийм ээ. За хоёрдугаар тун хийхэд яах нь вэ? Тухайн хүний дархлаа хэдийгээр буурах нь гэдэг ингээд байнгын дагаад судлаад. За тэгвэл хоёр тун хийлгэсний дараа энэ хүний дархлал тогтцоо хэд хоног вэ? Хэдэн сар вэ? Хэдэн жил вэ тийм ээ гэдгийг судлаад за энэ вирус маань 200 тун авсан дээдлэн доот нь одоо 6 сар 6-8 сарын хугацаанд энэ хүн дархлал одоо өндөр төвшөнд хадгалагддсан юм байна. За тэгээд дархлалын төвшин буурж байгаа учраас нэмэлтээр 3 дугаар тун хийх зайлшгүй шаардлагатай мэдэг одоо судалгаа шинжилгээнүүд гарсан үднээс манай Монгол улс бас энэ хүү олон улсын судалгаа шинжилгээнд үндэслээд 3 дугаар тунд хамруулад явж байгаа. Тэгэхээр 3 дугаар тунг сонголт байгаад байгаа л да тийм Sinopharm, Zaisel, Pfizer гэдэг. Тэгэхээр ер нь яг магадгүй одоо эхний 2 тундаа Sinopharm хийлгэсэн хүн Pfizer-ыг хийлгэж болох уу? Zaisel, Pfizer хийлгэсэн хүн Sinopharm хийлгэж болох уу гэдэг иргэдийн дундас төрөгдлөд яваад байгаа. Тэр энэ тал дээр мэдээлэл өгөөч. За, эрүүл мэндийн сайдын тушаалаар манай Монгол улсад бол 3 дугаар тунгийн хамрагдлалтан дээр Sinopharm болон Pfizer вакцины сонголтуудыг иргэн хүнд хувь хүнд өгж байгаа. За, тухайн иргэн хүн урд нь 2 тунгийн вакцина ямар ч вакцинаар авсан байсан та Sinopharm, Pfizer вакцины аль нэгийг сонгоод хийх бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр хоёр вакциныг сонгоод хийлгэж байгаа юм байна. За, үүний дараа хийлгэснээр дараагаар хүн болгонд хариу оруулалт өөр өөрөөр илэрч байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр за магадгүй өмнөх хоёр тон дээр миний гар ингэж хөвдөөгөө би надад ерөөсө хариу оруулалт илрээг бол гурав дахь тон хийлгэснээр дараа маш ихээр хариу оруулалт илэрж байна гэсэн иргэдээс бас санал хүсэлтүүд ирж байгаа. Тэгэхээр энэ бас юу талбатай вэ? Энэ нь бас энгийн үзэгдлүүд гэж ойлгож болох уу? За, ер нь бол вакцин гэдэг юм өөрөө тийм гаднаас хүний биед орж байгаа амьд биеттэй бүтээгдэхүүнтэй. Тийм учраас товлын дархлаажуулалтын дээр хүртэл одоо бага насны хүүхд маань вакцин хийлгэсэн дараа 3 хоног дотор хариу урвал илэрдэг тийм ээ. Яг л энтэй адилхан процесс явагдаж байгаа. За, Sinopharm вакцин бол өөрөө хариу урвал багтай ийм одоо вакцин байсан учраас тухайн хүн урд нь 2 тун вакцин Sinopharm-аар авсан байсан байхад хариу урвал багтай тийм ээ, шинж тэмдэг багтай байсан гэж болно. А Pfizer вакцин гэдэг маань өөрөө хариу урвал жоохон өндөртэй вакцин анханасаа зааварнач тэгж ирсэн. Хариу урвал одоо арай илүү тэр тухайн хүнд явагдсан шүү гэдэг хийх бүтээгдсэн учраас тухайн хүнд Sinopharm дээр хариу урвал өгөөгүй ч гэсэн Pfizer дээр өгөх боломжтой. Тэр магадгүй бид бүх одоо вакцин ямар үед за магадгүй гам сайн бариад вакцин хэлснийхаа дараа гамаа сайн бариад хариу урвал илэрж байл бид нар вакцины үржлээ сайн өгч дээ гэж үзээд байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө эргээд хүн бүрийн биеийн онцлогоос хамаарат өөрөөр байгаа гэдэг ойлголтын талаар. Тий, ер нь бол вакцин гэдэг юм аа өөрөө тухайн хүнийг энэ коронавирусын
вакцин ч гэсэн томоогийн энэ дэр вакцин дэр ч гэсэн хэлдэг штэ 100% таныг хамгаалахгүй тийм ээ. Ямар ч хэлсэн энэ вакцин одоо 96 98 99% хамгаалттай гэдэг зөвлөмжийг бол байнга өгж байгаа. За тухайн хүн халдвар хамгааллын дэглэмээ бас маш сайн баримтлахгүй байх юм бол тухайн хүн өвдөх магадлалтай. Одоо орчин тойронд найз нөхд дотор нь тийм ээ. Өөрөх нь уулзсан хүмүүс дотор нь одоо 20 минутаас дээш хугацаанд хамт байсан хүмүүс дотор нь халдвартай байсан байхыг үгүйсэхгүй. Тэгтэл тэр үед таны дархлаа сулрцсан байсан байж болно. А тэр үед бол та халдвар авах бас боломжтой байхгүй. Тийм учраас иргэдэд бид нар юу зөвлөгөө гэхээр халдвар хамгааллын дэглэмээ маш сайн баримтлаач ээ. Тэ гэдэг юм ийг л зөвлөд байгаа. За тухайн тэр халдвар авсан хүнд шийдэмдэг тухайн үед багтаа байсан яг халдварынхаа үедээ явж байгаа чинь шийдэмдэггүй байсан гэж бас болно шүү дээ. Тэгтэл танд тий би тэр хүний халдвар ороод бас та нэг хэд хоногийн дараа халдвар илрэх боломжтой. За бас нөгөө талаар вакцин яг ингээд хийлэх үед тухайн хүн халдвар авсан байсан байж боломжтой. Тэгэхдээ тэр нэг нэг хариу урвалаар илэрдэг. За тэгээ юу шинжилгээ өгөхөд эерэг гарна. Энэ бол нөгөө танд шинж тэмдэггүй халдвар явж исэн гэдгийг илэрхийлээд байгаа. Тэгэхээр тухайн хүн хэдий би 3 тунгийн вакцинтай хамрагдсан би одоо дахиад халдвар авахгүй гэж бас ойлгож болохгүй. Тэм учраас та зайлшгүй халдвар хамгааллын дэглэмээ баримтлах гэдгийг юм ийг л бид нар одоо ард иргэдтэй хүсэж байгаа. Тэгэхээр яг энэ вакцины байршлууд хаана хаана хийдэж байгаа вэ? Дүүргүүдэд маань вакцины хэлэг яг гэвэл ямар ямар цэгүүд дээр очиод бид бүхэн хийх боломжтой вэ? За 9 дүүргэд бүгдээрэнд нь вакцины цэгүүд байгаа. Суурин цэгүүд байгаа. Зарим дүүргэд 5 цэг хүртэл байгаа. Зарим дүүргэд 2-2-оос 3 цэг ажиллаж байна. За явуулын бас багууд ажиллаж байна. За явуулын багууд нь тухайн одоо аж ахуй нэгж байгууллага 70-аас дээш иргэдтэй тийм ээ хүнтэй вакцин зүйлтэндээ хамрагдуулдгийг хүсэл төх юм бол тухайн дүүргийн вакцин явуулын баг очиж тухайн ажлын байрны дээр вакцин зүйлтийг хийж гин. За тэгвэл бид нар 70 гэдэг тоог бас барихгүй байгаа. Энэ бол эрүүл мэндийн яамнаас 70-аас дээш гэдэг аль бичиг ирсэн ч гэсэн бид нар одоо айлуулах хүмүүсийг хамруулахыг бодож байгаа учраас яг 70 гэдэг тоог барихугаар 50 ч байсан 40 байсан ч гэсэн очиод хийя гэдэг зорилтыг тавиад ажиллаж байгаа. За өчигдрөөс эхлээд бид нар бас шатар сайдын өгсөн чиг үүргийн дагуу зах худалдааны төвүүд дээр бид вакцинжуултын цэгүүдийг нэгээд ажиллаж эхэлж байна. За одоогийн байдлаар бид 21 зах худалдааны төв дээр вакцинжуултын цэгийг нээчихсэн ажиллаад явж байна. За энэ дээр бол иргэдийн болон за үйлчлэг үзүүлж байгаа хүмүүсийн маань хамрагдлт бас аваа сайжирч байна. За мөн бид нар оюутнуудын вакцинт хамрагдах итгэхийн нэмэгдүүлэх зорилгоор за оюутны холбоон дээр бас вакцины цэг нээсэн. За мөн Монгол улсын их сургуулийн номын санд хүртэл бас бид нар вакцины цэгүүдийг нээгээд ажиллаад явж байгаа. Тэгэхээр бид бүхэн хороо дүүрэг хамаарахгүйгээр өөртөө ойрхон байрлах вакцины цэг дээр очиж вакцины хийх боломжтой юу? Өрөн боломжтой. Ерөөсө та зөвхөн өөрийнхөө хариалах дүүрэгтэй л вакцин тэлэх гэсэн ойлголт байхгүй. Ерөөсө та аль одоо газар явж ийн тийм ээ аль оршин суудаг нь хамаагүй аль байгууллагад ажилладаг нь хамаагүй тийм ээ танд ойрхон ямар вакцины цэг байна тэндэл очиж хамрагдах бүрэн боломжтой. Тэгэхээр одоо вакцины 3 дугаар тунд хийгээд эхэлчихсэн. За магадгүй бас зарим хүмүүс байна. Вакцины 2 дугаар тунд хамрагдаж амжаагүй цөөнгөө хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр вакцины хүрэлцээ хангамж юу нэр байгаа өнөөц нь. За яг нөөцийн тоог бол би хэлж мэдэхгүй яг бол энэ чинь эрүүл мэндийн яам халдвар төвчин судлалын үндсээр хэлнэ. А ер нь бол бидэрт өгж байгаа мэдээлэл бол хангалттай нөөцтэй байгаа гэдэг мэдээлэл өгч байгаа. Бидний вакцинжуул бид нар бол гүйцэтгэгч байгуулга учраас вакцин хуваарлсан вакцинуудыг л тухайн иргэнд хийх үүрэгтэй. Тэр үүргээ гүйцэтгээд биелүүлээ явж байгаа гэсэн үг. Тэгэхээр вакцины цэгүүдийн маань ажиллах цагийн хувирууд нь ямар байгаа вэ? За мөн 7 өдрийн амралтын өдрүүдэд бас ажиллаж байгаа болов. Тий ажиллаж байгаа 7 хоногийн 7 өдөр ажиллаж байна. За 20 цаг хүртэл ажиллаж байгаа. За зах худалдааны төв нээсэн зах худалдааны төвүүдээр вакцин цэг нээсэн толбогдлон тухайн цаг худалдааны төвүүд хэдэн цагт нээж хэдэн цагт хаадаг цагаар бол вакцины цэг маань ажиллана. А яг суурин тухайн дүүрэгт байгаа цэгүүд маань өглөөсөөс 20 цаг хүртэл вакцины цэг хасуутан сангу ажлын одоо 7 хоногийн 7 өдөр ажиллаж байгаа. Тэгэхээр яг эдгээр үйл ажиллагаа явагдж байгаа үед эрүүл мэндийн ажилтнуудын маань ажлын хуваарь утс ямар байгаа вэ? Ер нь ажлын одоо хөрөлцөө хангамж нь ажилчдын тооны хөрөлцөө хангамж хэр байгаа вэ? За хөрөлцөө хангамжийг бид нар бас одоо яг улсын онцгой хамсаас шатар сайдаас чиглэл өгснөй дагуу бид нар
хүүхдийн нэмэгдүүлэл ажиллаж байна. Одоо вакцинатор болон вакцинжуулалт дээр ажиллах сувлэгчийн тоог нэмэгдүүлж байна. За бас сургалтууд тамруудлаа тэр хүмүүсийн тоог нэмээд тэгээ вакцины зүгүүд дээр ямар ч гэсэн бид нар одоо хангалттай хэмжээнд одоо бүх нээсэн тийм ээ явж байгаа багуудаа бол хүн хүчний дутагдахгүйгээр үйл ажиллагаа явуулаад ажиллаж байгаа. За тань маш их баярлалаа. Тэгэхээр иргэдтэй хандаад вакцины 3 дугаар тунд хамрагдах зөвлөмж уриалгыг хэлвэл. За одоо коронавирус ковид халдвар маань ерөнхийдөө одоо халдварын тохиолдол буурч байгаа. Энэ бол вакцинжуулалт идэвхтэй хийгдсэний бас өөр нөлөө байгаа. Тийм учраас бид нар энэ коронавирус ковид халдвараас аль болох түргэн хугацаанд тийм ээ одоо энэ халдварыг бууруулах зорилгыг тавьж ажиллаж байгаа учраас за иргэдийг бид нар коронавирус ковид халдварын нэмэлт тундаа бүрэн хамрагдаач ээ гэдэг уриалгыг төвшүүлж байгаа. За бас эрүүл мэндийн сайдын тушаал дээр ямар залт бас байдгүй гэхээр за нэг тунгаа аваад тухайн хүн тийм ээ вакцинжуулалтанда хамрагдахгүй ямар нэг 2 дугаар тунгийн вакцинжуулалтанда хамрагдлаагүй одоо 3 сар болчихсон бол та дахиад 2 тун вакцин хийлэх одоо энэ Sinopharm болон Pfizer вакцины сонголтоор 2 тун хийлгэнэ гэдэг заалтыг бас оруулаад өгсөн байгаа. Тэгэхээр иргэн маань одоо 1-р тундаа хамрагдаад ямар нэгэн шалтгааны улмаас өнөөдрийг хүртэл тийм ээ вакцинжуулалтанд хамрагдаагүй 3 сар болчихсон бол та 2 тун вакцин бас авах бүрэн боломжтой байгаа шүү гэдэг хэлмээрээ. Үзэгчдээ энэ удаагийн ажилтгийг Улаанбаатар булангаараа бид та бүхэндээ вакцины 3 дугаар тунгийн хамрагдалт хэр байгаа нийслэл Улаанбаатар хотод вакцины нөө цагамж болон ажиллах цагийн хуваар цэгүүдийн байршлын талаар тодорхой мэдээлэлүүдийг хүргэлээ. Ажилтгийг Улаанбаатар болон хамт тэсээ үзэж та бүхэнд баярлалаа.